Ягаад вэ гэвэл бичлэг уурхай эхлэгчдийн талаар бид олон л ярьдаг. Тэгээд гол нь ард иргэдэд орлоготой ажилтаа байрлах нь Монгол төрийн үүрэг болгоч, байгаль орчноо хуулийн хэмжээнд тэр нөхөн сэргээлт нь хийгддэг, байгалийн нөөц хөлгийг зохистой ашиглах нь Монгол төрийн үүргээ үндсэн хуулиар байгаа. Тэгэд бичил уурхайтай холбоотой асуудал дээр бол байгаль орчин аялал жуулчлалын яам хариуцлагатай болгоог дэмжнэ. Ингийн тулд энэ хүмүүст нь мэрэгжлийнх нь шаардлага цаашид энэ бичил уурхай чиглэл явах уугүй гэдэг дээр уул уурхай яамтай бас ажлын хэсэг гараад юм явж байгаа маа. Тэгээд тал талаас нь ингэж үзэхгүй байх юм бол бид хэрэгтэй л гээд энэ тэнд төсөл хөтөлбөр их хурлын тогтоолго батлаад байдаг. Адгийн наатал 13 онд батлсан их хурлынхаа тогтоолыг одоо хэрэгжүүлэх гэхээр санхүүжилт нь байхгүй, зохион байгуулалт нь байхгүй, засаг ажиллаа хийгээд юм байгаад байгаа. Энэ тогтоолын төсөл дээр бол энийг шаарддаг хөрөнгийг олон улсын байгууллагууд гадаад улс орнуудтай тусгай төсөл хөтөлбөр хэрэгжүүлж хамтран ажил санхүүжүүлэхийг засгийн газар даалгаа гээд дахиад бичид уурхайчд маань тэр тогтоолоо хэрэгжүүлэхийн тулд бид нар энэ чинь ухнаа зөвшөөрөлгүй ингэнэ гэхийн асуудал гарчаад байгаа учраас нэгдсэн байдлаар хойшлуулаад дахиж хэлцээ гэсэн гурмын саналыг дэмтэж байна. Баян ч юм гэж.